За байнгаар ундрагас. Энэ ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулинд энэ урд нь ерөнхийлөгчдөөр ажиллаж исэн хүн дэвшиж болохгүй гэсэн одоо залт байхгүй. Ийм утгатай маргаан цэцдэр очисон. Тэрийг та мэдж байгаа. За дээрэс нь би таны хувьд урд нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бас ажлын хэсэг энэрийг ахлаад ажиллаж исэн хүний хувьд Монгол улсын өнөөгийн ерөнхийлөгч дахин нэр дэвших эрхтэйгээд та протоколд ярьж исэн энэ байр суурь чинь одоо хэвээр байгаа юу? Өөрчлөгдсөн үү гэдгийг асууя. За, бэмцэгдэх шүү. Хуйлзан байгаар ондоо. За, би бас хуулийн тайлбар өгч, сая тухайн гишүүний асууж байгаа асуудал хилдэж байгаа асуудалтай хамаагүй асуудал учраас би хариулах боломжгүй. Үндсэн хууль зөрчиг асуудлаар үндсэн хуулийн цэцдэр маргаан үсчээд үүсгэж гэнэ гэдэг үнэхээр гайхаж байна. Би Монгол улсын хууль тогтоох эрх мэдэл зөвхөн улсын хурлд хадгалагддаг гэж ойлгодог. Улсын хурлаас батлаад өгсөн ерөнхийлөгчийн тухай хуульд, ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өмнө нь ерөнхийлөгчээр ажиллаж исэн хүнийг өрсөлдүүлж болохгүй гэсэн заалт байхгүй байна гэд хүн өргөдөл бичээд өгөрн, зарим нэг нөхдүүд бичээд өгөрн, тэрэн дээр нь маргаа үсцнийг гайхаж байна. Яах вэ? Тэгээ цэц тэрийг нэмэх юм уу? Тим заалт нэмэх юм уу? Өмнө нь ерөнхийлөгчээр өргөлөгчөөр ажиллаж исэн хүн өсөлдөж болохгүй гэсэн заалт алгаа гэд нэмэх юм уу? Энүүгээр маргаа үүсгэхэд явж байгааг үнэхээр гайхаж байна. За тэгээд цэцгийн хоёр гишүүн байхад нэг нь оруулж ирээд нэг нь чөлөөлөд нэг нь үлдээгээд явчихдгийг үнэхээр гайхаж байна. Энэ нөгөө хуулийн өмнө эргэтгэж мэгсч одоо хайчцсан. Арц намыг дэмждэг хүнийг нь дэмцсэн шийдвэр гаргаж байгаа хүнийг нь явуулчихдаг. А өөр одоо шийдвэр гаргаж байгаа хүнийг нь үлдээчдэг. Энэ байдал бол хууль дүрмэд чинь нийцэж байгаа юм уу? Тэр тэгш эргэтгэж байдал чинь нийцэж байгаа юм уу? Энэ хүн гомдол гаргавал яах вэ? За сүүлийн үед энэ юм бол арай дэндэж энэ дөө. Энэ хууль бус байдал хит одоо олуулаа хүч төрж асуудлыг авч явдаг байдал, хуулийн дээр нам гардаг байдал энтэр бол нэр үнэхээр дэндэж байна. Би арай ч юм гэж бодож байгаагүй. Энэ бол арай дэндэж байна. Бүх ард түмнээс сонгогдсон ерөнхийлөгчийг муулах ажлыг л хэвлэл мэдээлэл бүх төрийн алба бүх газруудаар л хийж байна. Өөр муулах юм зөндөө байна. Ковид яачв? Эдийн засаг яачв? Бүгд мэдж байгаа ард түмний амьдрал яачв? Тэгтэл одоо нэг хүн рүү дайрдаг л асуудал бий боллоо. Одоо яах гээд байгаа юм? Тэгэд сонгуульд бүхээр бол хоёр гарын хоёр хөлтөө нь хөлж яагаад барилдах гээд байгаа юм уу? Эсвэл бүр өрсөлдүүлэхгүй гээд байгаа юм уу? Эн чинь хэн ч нэр дэвшиж олдог арчилсан улс юм байгаа үстэ. Энэ асуудал дээр бол үнэхээр бас сэтгэл одоо гутарч байна гэдгийг бас тав хүндээ хэлье. За тэгээ байнгын ороон дээр тэр ерөнхийлөгч хориг тавих эрхтэй эрэхгүй гэж ярьж ах энэ хууль мэддэг гэд ярьдаг гишүүд нь ингээ ярьж ах юм. Бид нар чинь тэр үндсэн хуулийн одоо ерөнхийлөгчийн эрхийг хязгаарласан заалтанд тавьсан хоригийг хүлээгээд авчаа үстэй. Ерөнхийлөгч бүх асуудлаар хориг тавьж болохоор болчоо үстэй. Энийг хэдхэн сарын өмнө хийсэн мартчихсан юм уу? Тэгээ одоо ард түмнийг төөрөгдүүлсэн ийм одоо зүйл яриад байгааг бол би бас үнэхээр ойлгохгүй байна. За тэр баг судлын хурал боллоо гэд би энэ ажлын хэсгийн нас суй. Байнгын ороонс биш ажлын хэсгээс суй. Баг судлын хурал гэдэг чинь яад юм бэ? Ингээ хуралдаж яснаад хайж яваад тэнд байсан гишүүнийг нь дундаас нь чөлөөлөөд тэр хурлынх нь протокол шийдвэр мэдүрийг нь бид нар танилцаж харж үзэж болдгоо мó? Дунд их судлынхыг болдог гэд баг судлын яхара болдог энэ хуулийн дээр нь ямар залт үүд энэ протоколын татж үзэж болох уу? Энэ бол бас арай л биш байна да нэр. Та бүхэн ч гэсэн бүгдээрээ мэдж л байгаа. Монголын ард түмэн тэнэг бишээ. Монголын ард түмэн харж байгаа хин рүү бүгдээрээ дайрч байгааг харж байгаа хин хин дайрч байгааг хараад мэдж байгаа. Тэгэхээр энэ бол хитрхи хүчилсэн энэ байдал магадгүй